За дараа нь үг хэлэх цаг байгаа гэж ойлгоод асуулт асууя. Энэ үндсэн хуулийн цэцийн бага судлалын хуралдаан чирэндээ юу болсон бэ? Энийг хэн хариулах вэ? Тийм хурал болсон юм уу, болоогүй юм уу, шийдвэр гарсан юм уу, гараагүй юм уу гэдэг дээр тодорхой нэг хариулт тавья. Ямар хурал нь болоод шийдвэр нь гараад бид нар хуулийн дагуу биш гэж хэрэлдэж байгаад хэлцдэг юм. Бага судлалын хуралдааны шийдвэрийг нэг асууя. За хоёрдугаарт нь энэ хууль тогтоогч чинь ер нь энэ цэц болцсон юм уу? Эсвэл нэг нам болцсон юм уу? Хууль тийм юм оруулаагүй байх гэсэн шийдвэр гаргана гэдгийг бол би огт ойлгохгүй. Монгол Улс парламентын засгалтаа орон парламент нь бүх хуулаа бичдэг гэж ойлгосон. Ерөнхийлөгчийн сонгуулийн хуулийг өнгөрсөн оны 12 сард бид нар батлаад гаргасан хууль дээр нь хориг тавьчихаар тэрийгэ бид хэд хоёр байнгын хороо маш өндөр эрсдэлтэйгээр хүлээж авч яана гэдгийг бол бас ойлгохгүй байна. Тэгэхээр энэ бол тийм одоо логикгүй асуудал яваад байна. За дээрэс нь энэ хууль дотор ч одоо нэг сүүлийн үед нэг хаалт нэгэд хаалт таагаад гэдэг одоо үг нэлээд яригддаг болсон шүү дээ. Тэгэхээр энэ үндсэн хуулийн дотор 6 жилээр зөвхөн нэг удаа гэж заалт байгаа. Тэгэхээр одоо манай ардын намынхан болохоор зөвхөн нэг удаа гэдгийг нь салгаж яриад байгаа юм. Ямар нэгэн хаалт байхгүй таслал байхгүйгээр 6 жилээр гэдэг үг нь урдаа зөвхөн нэг удаа гэд тодорхой заасан ба шүү дээ. Тэгэхээр энийг яг юу гэж ойлгож байгаа вэ гэдгийг бас асууя. Энэ дээр ерөөсөө нөө цагаан дээр хараар гэдэг шиг бас бичсэн байна. 6 жилээр зөвхөн нэг удаа Монгол улсад 6 жилээр сонгогдсон ерөнхийлөгч нэгч байхгүй гэж бид нар ойлгож байгаа. Тэгэхээр энэ ойлгомжгүй асуудал хариулт өгөөч. За хоёрдугаарт одоо энэ цэцэг За жамингийн мөхөд гэж шүү. Төрийн байгуулалтын байгаараас болдог. За энэ цэцгийн бага судлал, дунд судлалын хуралдаантай холбоотой тухайн гишүү асууж байна. Тэгээ цэц бага судлал, дунд судлалынхаа хуралдааныг хийгээд дүгнэлтэд улсын их хурлд ирүүлсэн. За хууль, үндсэн хууль болон бусад хуулийн дагуу улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуралдааны тухай хуулийн 82 дугаар зүйл заасны дагуу энэ цэцийн дүгнэлтийг улсын их хурл авч хэлэлцээ. Цэцийн дүгнэлтийг хүлээн зөвшөөрөх үү, зөвшөөрөхгүй юу гэдгээр л одоо дэгийн тухай хуулийн дагуу авч хэлэлцсэн. А цэцийн хуралдаан болсон, зөв болсон, одоо буруу болсон гэдэг дээр бол улсын их хурл одоо ямар нэгэн хөндлөнгөөс нь оролцож нөлөөлөх тэрэн дээр дүгнэлт гаргах хуулийн ямар нэгэн эрх боломж байхгүй. А өөр толгогдсон одоо үндсэн хууль болон бусад хууль заасан бүрэн эрхийнхээ хүрээнд л цэцийн дүгнэлтийг авч хэлэлцээд цэцийн дүгнэлтийг хүлээн зөвшөөрөх нь зөвөө гэсэн ийм л одоо шийдвэрийг их хурл гаргасан. За нэгэнт одоо улсын их хурл ийм шийдвэр гаргасан учраас ингээл одоо процесс хуулийнхаа дагуу цаашаа үргэлжлүүлээд явж байна гэдгийг хэлий. За ер нь бол улсын их хурл бол өөрөө хууль тогтоох дээд байгууллага. Монгол улсын их хурлаас тогтоож одоо баталсан нэмэлт өөрчлөлт оруулсан үндсэн хуулийн хүрээнд бусад хуулийн хүрээнд л өнөөдрийн асуудал одоо хилцэгдэж байна. Ерөнхийлөгчийн хориг тавих асуудалтай холбоотой төрийн байгуулалтын байнгын хороон дээр нэр бүхий 2-3 улсын их хурлын гишүүн бас цэцийн дүгнэлтэн дээр одоо хориг тавьж болно болохгүй гэсэн байр суурь илэрхийлсэн. Цаашдаа бол энэ асуудлыг ерөнхийлөгчийн тухай хууль болон дэгийн тухай хууль бусад зүйлүүд дээр ер нь тодорхой тод болгож зааж өхөн зүв юм байна гэсэн ийм зүйлийг бол төрийн байгуулалтын байнгын хороон дээр ярьсан гэдэг хэлээ. Нэмэлт гэж байхгүй. Нэг л өнөөс. 6 нэрвэлгэж. За мөнхөтгш. Асуултаа яг ерхийлэгчийн хоригоос гоо асуултаа биш тийм ерхийлэгчийн хоригоос суух уу байнгын орон санал төлөвлөлтөөс суух уу тодорхой асуухгүй бол давхардаж хариулах боломжгүй л дээ. Асуулт асуухдаа өгшөө тэрнийг авах. Хоригоос асууж гэж хэлээгүй л дээ та. Хатаалж. За сайн жив өгшөө.
За туван гишүүний асуултанд хариулъя. Ерөнхийлөгчийн зөвлөх санж Матов. Энэ баг судлын хуралдаан дээр цөөнкулча хурлаа хаяад гарсан цэцгийн гишүүнийг буцаж дунд судлын хуралдааныг даргалуулдаг асуудал нь бол үндсэн хуулийн цэц өөрөө зөрчлийг бий болох үүд талгыг нээцсэн байгаа юм л да. Энийг их хурл бас онцгой авч үзэх ёстой. Асуудал толбогдоод хурлаа хаяад гарсан хүнийг дунд судлын хуралдааныг цөөнк болсон хүнээр нь даргалуулад ингээд таван гишүүнтэй дунд судлын хуралдаанаар хуралдсан асуудлыг их хурл бас онцгойлон бас авч үзэх ёстой. Цөөнк бол гарын үсгээ зураагүй гараад явцсан од баяр. Тэгээ од баяраар туг тагчлаа л да. Нэгэнтээ одоо заваарсан чи заваарад уус гээл. Тэгээ намраас од баярыг чөлөөлөө тэр энтхэг рүү элчин сайд дээр явуулахын гэсэн тэр бас тэгээд нэг хил амтай байж гал явах нь л дээ. Ингээд энэ хүнээр дуусгуулчаад байгаа юм. Тийм учраас их хурл бол бас цэцгийг томилдог байгууллага. Цэцгийн гишүүдийг. Тийм учраас энэ асуудлаа эргэж авч үзэхгүйгээр шууд одоо энийг хүлээж авч байгаа асуудал нь зөрчлийг бий болгож байгаа юм аа. Хоёрдугаарт нь нэгэнт 6 жил эргэж байгаа юм бол одоо ард түмнээсээ сонгогдсон ерөнхийлөгч яг энэ хууль гарангууд буцаагаад 2 жилээр одоо сонгох энэ нөхцөл рүү их хурл орчиж байгаа. Нэгэнт одоо хуулийг батлаад хэрэгжүүлчихэж байгаа юм бол 4 жил болсон 5 сарын 15-наас хойш одоо хугацаа нь өнгөрөөд явж байгаа энэ ерөнхийлөгчийг сонгуулаа явуулахгүйгээр их хурл одоо маш яралтай зэрэгцүүлээд энэ одоо ерөнхийлөгчийн 6 жил болох асуудлын хугацааг нь 2 жилээр сунгаж өгөхгүй бол өөрөө үндсэн хуулиа их хурл зөрчиж их хурл тарах нөхцөл байдал руу орно шүү гэдгийг сануулъя. Ийм зүйлийг хэлэх байна. Баярлалаа.